Төр иргэнийхээ халаасрын өнгийнхөө болий. Ялангуяа эдийн засгийн энэ хүндрэлтэй үед ард иргэдийг одоо шууд торгодог, баривчилдаг энэ хуулийн хатуу зохицуулалтаа болий гэсэн юм үзэл баримтлыг бол дэмжиж байгаа. А тэгээд хуулийн төслийг харахаар одоо өнөөдөр зөрчлийн тухай хуулиар ойролцоогоор 220 орчим зөрчилд хариуцлага тооцохор заасан байгаа. Энэ бол одоо зөвхөн зүйлээр тооцох шүү, хэсэг тос бүрээр тооцох юм бол илүү их байгаад байгаа. А тэгээд хурлын гишүүдийн өргөн байрсан хуулийн төсөлд бол нийт 25 зөрчилд сануулгах шийтгэл оногдуулж болохоор боловсруулсан байгаад байгаа. Тэгэхээр энэ бол нийт одоо энэ 220 орчим зөрчлийн ерөөсө 10 орчим хувьд сануулгах шийтгэл оногдуулах боломжтойгоор зохицуулагдж оруулж ирсэн байгаа юм л та. Тэгэхээр энэ нөгөө үзэл баримтлалтайгаа нийцэхгүй юм биш үү? Өшөө энэ 25-ыг чинь өшөө олон болгох тийм боломж байгаагүй юу? Энэ дээр хариулт авмаар энэ. За, хоёрдугаарт хуулийн төсөлд сануулгах шийтгэлийг шууд хэрэглэхээр биш, одоо сонгож хэрэглэх боломжтойгоор буюу торгох, баривчлах шийтгэлдээр нэмэгдүүлж одоо сануулгах гэж оруулсан байгаа юм. Тэгэхээр одоо зөрчил оногдуулах эрх бүхий албан тушаалтны үзмжийн асуудал болчихгүй юу? Энэс чин болоод одоо нөгөө хүн маань танил тал цаашлал одоо хэл хавуулаар үг асуудлаа шийддэг болчих юм эсэл харагдаад байна л та. Миний бодлоор бол энэ хуульд сануулгах шийтгэлийг хоёрдмал утгагүйгээр шууд зохицуулах байдлаар оруулж ирвэл сая миний ярьсан эрсдлээс илүү хамгаалах юм болоо гэж бодоод байна. За, хариулт авъя. За, хууль санаачлагч 30-гийн гам болт шүү хариулна. За мэдээж хууль санаачлагчдын хувьд бол бас яг хоо би түрүү хэлсэн бас хилцүүлгэ зохион байгуулсан. За, мэрэгжлийн байгууллагуудтай, за хууль санаачлагч гишүүдийн хувьд бол ямар ч гэсэн зүгээр нийгэмд одоо олон гараад байгаа. А ер нь бол энэ зөрчлийн хууль гарснаара буурахгүй байгаа ийм одоо зүйлүүд дээр одоо энэ сануулгах арга хэмжээ авах юм хуулийн төсөл байгаа юм. Гэхдээ нэг заалтын дотор бол маш олон одоо зүйлүүд байгаа л да. Тухайлх юм бол одоо ингээд 5-1 дээр ихэд бол маш олон одоо нэг заалтан дээр маш олон зөрчлүүдийг нэгтгэсэн. Тэр утгаараа бол бас нэлээ олон одоо дотрын заалаад үзвэл олон байгаа гэж ингэж бодож байгаа. А зүгээр таны асууж байгаа зүйл дээр бол сонгож хэрэглэх зүйл биш л дээ. Энэ бол нөгөө зөрчил гаргасан анхны удаа юу, давтна уу гэдгээсээ. А нөгөө талаараа бол яг одоо арх согтууруулах ундаа хэрэгэлсэн дээр бол тийм сонгохорог байгаа шүү дээ. Шууд одоо эрхийн гасгаар ийм байдлаар орулсан баг. Тэгэхээр бол та зүгээр юу гэдгийг одоо яг үзмжээрээ таны ойлгосноор бол жишээлх юм бол одоо сонгонд ихтер зэрэг эсвэл эрхийн гасах эсвэл торох гэж ойлгоод байж магадгүй тийм байхгүй. Яг согтууруулах ундаа хэрэгэлсэн энэ төр бол шууд эрх хасна гэдэг бүр тодорхой одоо заалт заалтараа заацсан. А зарим одоо зөрчлүүд дээр давтан шинжтэй байна уу? Анхны байна уу гэдгээс хамаарат ингээд хэрэглээ явах энэ боломжтойгоор тусгсан байгаа. За, бямт цогт хууль зүйн байнгын хорооны дарга нэмж харъя. Тэгэхээр энэ хуулийн төслийг инх төвшин Батчаргал, Батлуут, Бямт цогт, Ганболд, Идэрбат, Наранбаатар, Сандаг очир нарын гишүүд санаачилсан юм аа. Тэгээд амьдрал дээр бас урган гарч байгаа асуудлуудыг бид нэс шийдэж тодорхой бас ард иргэдийн амьдралд бас нийцүүлж бас өөрчлөх шаардлагатай гэдэг үүднээс. А тэгээд зөрчлийн тухай хуульд оруулж байгаа тэр 20 төрлийн дээр сануулгах чинь арай цөөхөн биш, арай олон болгож болохгүй гэж. Тэгэхээр зөрчлийнх нь одоо нөхцөл байдлаас хамааруулж яаж байгаа. Одоо хөнгөн зөрчлүүдээр эхний ээлжинд сануулдаг байя. Одоо юу гэдэг нь гудамжинд нус цэрийн аях, машиных одоо шил аршигчны нэг нь ажиллахгүй байх, гэрэл дохион одоо юу гэдэг нь ойрын гэрэл ажиллахгүй байх ч гэдэг юм уу. Номер нь одоо бүдэг байх ч гэдэг юм уу. Иймэрхүү одоо хөнгөн төрлийн бас нийгэмд одоо гим хор багтаа зөрчлүүдээр сануулдаг бай. А мэдээж одоо архиулсан, аваар бас гаргасан, танхаарсан зэрэг зөрчлүүдээр бол тэр шийтгэх одоо тодорхой торгуулийн болон бус одоо шийтгэлүүдийг хэрэглэнэ. Ийм байдлаар нь ялгаатай хийж өгсөн. А нөгөө талаас нь сонголт бол байхгүй. Эхлээд тийм үү хөнгөн төрлийн зөрчлүүдээр бол эхлээд шууд сануулна. А хоёр дахь давтах юм бол одоо тийм хоёр дахь удаа гудамжинд нус цэрийн аях юм бол одоо торгоно гэдэг байдлаар тийм уян хатан зохицуулалт сонголт бол байхгүй. А мэдээж бусд одоо төрлийн зөрчлүүдээр бол яг л тодорхой баримтлах байдгиймүү, эсвэл торгох байдгиймүү, эсвэл их хасах байдгиймүү.
ийм байдлаар зохицуулж хуулийн төслийг аль болох жоохон зарим одоо хүндрэлтэй амьдралд одоо баян одоо ялангуяа хөдөө орон нутгийн хаск өмсгөөгөө явуулаа гэж моцигэлтэй хүмүүсийг маш их торгодог шийтгдэг. Нэг иймэрхүү асуудлыг л одоо шийтгэх гэж уян хатан болго зохицуулж байгаа. Гэхдээ бол сонголт бол байхгүй. Яг тодорхой төрлийн зөрчилтөд тодорхой л шийтгэл байна. А гэхдээ хөнгөн төрлийн зөрчилтөр бол эхний ээлж нэг сануулдаг байя гэсэн. Ийм одоо үзэл баримт талаар нэмэлт өөрчлөлт орж байгаа. За. Зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Бөхчулуугийн Пүрэвд орж Сандгийн Бямц цогт Ширнэн бандын Ачаа нарын урилгаар Ховд аймгийн Дөргөн Дууд сумын ерөнхий боловсролын сургуулийн багш ажилчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ ажил хөдөлмөрийн өндөр амжилт сайн сайхан бүхнийг улсын хурлын нийт гишүүдийнхээ нэрийн өмнөөс хүргэе. За, улсын хурлын гишүүн Ширнэн бандын Ачаа асуулт асуунаа.